Манай компани 2007 онд байгуулагдсан цагаас эхлэн эрчим хүч, гадаад худалдаа, засвар угсралт, суурилуулалтын чиглэлээр тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж 2012 оноос эхлэн цар хүрээгээ өргөтгөн барилгын салбарт ажиллаж байна. Эргэлэгчидтэй илүү ойртон, өргөн цар хүрээтэй ажиллах зорилгынхон дагуу бид чанартай бүтээгдэхүүн, тоног төхөөрөмжийг харилцагчдаа санал болгосоор байна. Энэ ч утгаараа 2015 оноос эхлэн дэлхийн номер 1 насос үйлдвэрлэгч Дани улсын Grundfos фирмийн албан ёсны борлуулагчаар ажиллаж байна. Мөн чанартай эрчим хүчний хэмнэлттэй шинэ технологи бүхий бүтээгдэхүүн үйлдвэрлэдгээрээ дэлхийд нэр хүндтэй бусад тэргүүлэгч компаниудтай шууд харьцан харилцагч нартаа хямд найдвартай бүтээгдэхүүнийг санал болгон ажилладаг юм. Дэд үтцийн салбарын эрчимтэй хөгжил, шинэчлэл бүтээн байгуулалтын ажилд шинэ техник технологи нэвтрүүлж, тоног төхөөрөмжийн угсралт, суурилуулалт, зураг төслийн ажлуудыг гүйцэтгэж байгаа манай компани чанартай, найдвартай, шинэлэг инженерчлэлийн төгс шийдлэлээр хэрэглэгчидтэй үйлчлэхийг эрхэм зорилгоо болгон ажиллаж байна.